Та хауст амьдрмаар байна уу? Тэгвэл анхаарлаа нааш нь хандуулна уу? Орон сууцны үнээр хауст амьдрах боломжтой боллоо. Энэ бол гач хүртэн шаруулан амндах цоо шин таун хаус. Тав дуутаорчин би даасан дэд үтэц хотын бохруутанаас хол оймод цэнгэг агаарт айлбарт хувийн эдлэн газар. 1 өрөө 45 сая, 2 өрөө 69 сая, гараж 6 сая, утас 7033 55 94 94 50 55. Абл таун ухаалаг хотгон.